За, нэг гурван асуулт байна. Нэгдүгээрт эмний үнийн инфляцийн түвшинг барьхад за Монгол банкны зүгээс энэ бодлогын хүүгээ гадаад хүчин зүйлийг бол бас нэлээд тийм сайнгүй байна гэд 13% батлаад. За, энэ ч бас бизнес нэлээд сөрөг үр дагавартай байгаа. А дараагийн шалтгаан инфляцтай холбоотой асуудлуудыг судлаад үзэхээр одоо манайхны өөрсдийн дотооддоо үйлдвэрлэдэг гурил махны үнийн инфляцид нөлөөлж байгаа үзүүлэлт нь энэ хоёр оронтой тоо заримдаа нэг оронтой тоо руу ороод хальт ороод гараад байгаа энэ инфляцид маш их нөлөөлж байгаа юм билээ шүү дээ. Тэгэхээр Монгол банкны зүгээс энэ дотооддоо нөлөөлөд байгаа энэ инфляцийн түвшинг барьхад энэ дотооддоо үйлдвэрлэдэг гурилын махны энэ нийлүүлэлт юмнуудаар зохицуулт хийхэд эсвэл зохиомл үнийн өсөх хөөрөгдөл үүсгэхэд энэ үгүй юу гэдэг дээр энэ шудраг өсөлтөө хэрэглэгчийн төлөө газар энэ засгийн газартай хамтарч ажиллах ер нь арга зам байгаа юу? Гурилын үнэн даабалдаа өсчихөөр чи инфляцийн дагаад өсчихөөр тэр чин тэгэл боорцог одоо юу вэ дий? Бүх юм нь өсчихөд өсч. А тэгэд инфляц нь нэмэгдээд байна гэдээ ганц Монгол банк руу тэр нь харьяалагд одоо бас хаягдлагдаад байгаа юм шиг юм анзаарэгдэад байгаа хөөхгүй. Тэгэхээр би бол одоо ирэх онд энэ 24 онд инфляцийг барихын тулд энэ Монгол банк энэ үндсэн үйл ажиллагаанаас гадна засгийн газартай энэ хэрэглэгчийн ашигыг хамгаалах үед юм уу шудраг оролцоо хэрэглэгчийн төлөө газартай ажиллах юм төлөвлөгөө юмнууд бас байгаа юу гэж нэгдүгээр асуумаар байна. Хоёрдугаарт одоо нэг ипотекийн зээлийн асуудал за одоо хэдхэн өдрийн өмнө төсөв батлагтаа ялангуяа нэг орон нутагт ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлнэ гэдээ ингээд зацсан. За би ингээд орон нутгаас өөрөө сонгогдсон аймгаас судлахад аймгийн төвдөр арилжааны дөрвөн банкнаас сарда нэг 10-аад ипотекийн зээл гарч ийн гэж байгаа хгүй. А тэгвэл одоо нөгөө нэг ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлнэ гэдээ ингээд заагаад өгөхөр энэ ипотекийн зээл маань орон нутгаар илүү одоо гарч чадах уу? Өнөөдөр үеийн хэмжээнд хэдийг өгөөд байгаа. За ирэх жил хэдийг өгнө гэж төлөвлөж байгаа. Тэндээс хэдийг нь орон нутг руу өгнө гэж ингэж төлөвлөж байгаа юм бэ гэдэгтээ би нэг тодорхой тоо бас сонсё гэж ингэж бодож байгаа юм аа. А нөгөө талдаа ипотекийн зээлийг одоо эргэн тойронд нь одоо маш их олон хүмүүс худлын мэддэхгүй болох болохгүй нь мэддэхгүй маш олон зүйлийг бас ингэж мэдгдлүүд хийх юм аа. Энэ нь орон нутагт очихоор олон хүнд бас хүлээлт үүсэх юм аа. Тэдэн хувь болох юм гэн ингийн гэн тэхийн гэн гэн гэд. Тэгэхээр Монгол банкын нэг одоо хариуцж байгаа гол одоо төрийн байгууллагын хувьд бас нэг тодорхой хэрвээ өөрчлөлт бол хугацаатай, өөрчлөхгүй бол өөрчлөхгүйтэй хэлэхгүй бол олон хүний сэтгэл санааг нэг өмүүлсэн нэг юм яваад байна. За 3 дугаарт би бол бас Монгол энэ банкны дотоод үйл ажиллагаатай холбоотой байж магадгүй ер нь 1% зээлийн хураамжийг авах, шимтгэлийг авахыг зөв үү буруу юу гэж би одоо өнгөрсөн жил бас асууж ирсэн. Яг бас тодорхой хариулт авч чадаагүй. А гэхдээ өнөөдөр шүүхийн процессор ингээ харахаар 1% одоо тэр хураамжийг авах нь буруу юм а гэсэн ийм шийдвэр гарсан гэд. Одоо энэ сошиалор дүүр явж байна шүү дээ. А яг үүнтэй адилхан банкны тухай хуулийн дээр бас урт хугацаанд авж байгаа зээлний хүүгийн төрүүлж аваад байна гэдэг гомдол иргэдийн дунд маш их байгаад байна. Энийг бүр асууж өгөрөө гэсэн. Хүүгийн төрүүлж аваад 2 жил төлчөөд байхад яг үндсэн зээлээсээ нэг хэдхэн нэг төлцөн байна. А гэтэл банкны хуулийн дээр энэ нь бол хориотой гэсэн ийм зүйлийг бас ард иргэд маш их яриад байт юм а. Тэгэхээр би энэ гурван асуултанд бас та бүхнээс тодорхой хариулт авъя гэж ингэж бас бодож байна. За, эдрэх тгшнээс хариулъя. Хэр болох вэ? За, Монгол банкны ерөнхийлөгч тавсраа харуулъя. За, эдрэх тгшний асуултанд хариулъя. Тэгээ, ер нь яг өнөөдөр биднес бодлогын хүү өндөр байгаа. Тэгээ, энэ нь өөрөө тэр нийлүүлэлтийн шинжтэй инфляцид нөлөөлч чадж байгаа мó гэдэг нь. Яг бид ер нь бол Монгол банк өөрөө яаж энэ зургийг харж байгаа гэхээр төсөв ингэж тэлчихэж байгаа. Одоо төсөв үе одоо энэ оны 6 сард утгал хийж 1.8 хэдээр өссөн. Тодорхой хэмжээний цалин тэтгэвэр тэтгэмж нэмэгдээ явсан. За тэгээд 7 сард 9.2% байсан инфляц 8 сард 10% руу ингээ ороод өсөж явж байгаа. Тэгээд ерөнхийдөө ингээд энэ өөрөө өдөөгдөж байгаа инфляц өөрөө ингээ бий болоо яваа. А Монгол банкны зүгээс бол яаж энийг харж явдаг вэ гэхээр эрэлтийн шинжтэй 2 дахь давлгааг бий болохыг л хамгаалах гэж байгаа. 2 дахь давлгаа гэдэг маань цалин тэтгэврээр дахиад инфляц бий болох байх. Тэгэхээр тэр үднээсээ ингээ бодлогын хүүгээ өнөөдрөөс ингээ хатуу явж байгаа нь өөрөө л тэрэн дэл зориулсан. Тэрнээс яг одоо гурилын нийлүүлэл тухайн нэг бүтээгдэхүүний нийлүүлэлтэй холбоотой ямар нэг зохицуулт бол хийж чадахгүй байгаа.
За зүгээр энэ оны хувьд Монгол банкны хувьд бол Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал, хүнсний аюулгүй байдлын хүрээнд хүнс хөдөөж чих яамны энэ оны төсөв дээр 125 тэрбум төгрөгийн хүүний хөнгөлөлт суудсан байсан. Энэ хөнгөлтийн хүрээнд бол энэ жил бол газар тариалан эрхлэгч хүнсний ноо тариалдаг бас хүнсний бүтээгдэхүүн үйлчлэгээ хэд үйлдвэрлэлд зориулж одоо хүүний татаастай ийм зээлийг гаргасан. Одоо нийт гаргасан зээлийн хэмжээ 650 тэрбум төгрөг хүрээд байж байгаа. Ерөнхийдөө энэ 125 тэрбум төгрөгөөр бол баг нэг их найдын зээл гарах ийм боломжтой ийм хүүний хөнгөлтөр. Тэгэхээр бол энэ хөтөлбөрийн үр дүн бол гарсан гэж ерөнхийдөө харж байгаа. Өчтөрийн засгийн газрын хурлаан дээр үр тариагаараа Монгол улс төмсөөрөө Монгол улс өөрийгөө 100% хангахаар хүнсний ногоогоор 80% хангахаар ийм хэмжээний урга цураалж авлаа гэдэг маань энэ бодлогын үр дүн бол ингэж гарч ийнү гэж харж байгаа. Тэгээ энэ утгаараа энэ одоо эрх жилийн бас хүнс хөдөөж чих яамны төсөв дотор ийм хөнгөний хөнгөлтүүд бол суугаа явж байгаа гэж мэдээ тайлан манад ирсэн байгаа. Энэ утгаараа бол яг энэ хөтөлбөр өөрөө цаашаа энэ байдлаараа үргэлжлэх боломжтой гэж харж байгаа. За ипотекийн зээлийн үед ипотекийн зээл өөрөө ийм онцгой бусад зүйлээс өөр бүтээгдэхүүн 30 жилийн хугацаатаа та авдаг. Тэгээ 30 жилийн хугацаатаа авсан зээлээ 30 жилийнхэн хүүгийн бодоод нийлбэр дүнгийн гаргаад тэгээ сар болгон тэнцүү төлөхөр ингээ хуваачдаг. Тэр утгаараа хүүн өнөөдөр авж гэнэ үү, хүүгийн дараа нь авж гэнэ үү, үндсэн үрийг одоо авж гэнэ үү, дараа нь авч гэнэ гэдэг нь баг ялгаа байх болчихж байгаа. Ягаад гэвэл 30 жилийн хугацаанд тооцоод бүгдийн тэнцүү хуваачиж байгаа учраас тэгэхээр яг банк бол одоо авж байгаа сар болгон авж байгаа тэр нөгөө тэнцүү төлбөрөө хүүндээ суудгаж гэнэ үү, үндсэн үрөөсөө суудгаж гэнэ гэдэг нь бол баг 30 жил үргэлжлэхэд бол ялгаагүй шахал болчих. Энэ өөрөө нөгөө тэр санхүүгийн бүгийн бүтээгдэхүүн үйлчлэгийнх нь онцлог болчих. За шимтгэлийн нэг хувийн хувьд бол яг хуулиараа бол банк бол одоо зээл олгохдоо судалсан тодорхой тооцоо үндслэлээр бол шимтгэл авах хэрэгтэй. За ипотекийн зээлийн хувьд бол Монгол банк болон санхүүгийн зохицуулахаар хамтарсан югруу 1% илүүгээр одоо авахар ийм дээд хязгаар тавьж өгсөн. За дээд хязгаар тавьсан гэдгээрээ 1% шимтгэл гэдэг дээдлийнх нь хязгаараар ингээд авч байгаа. Тэгээд энэнь дээр нь шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас бол улсын байцагч бол шимтгэл авсан буруу байна гэдгээр торгуул тавиад торгуультай холбоотой маргаана нь шүүхтер шийдэгдсэн юм байна. А тэрш хууль эрхцүү хувьд бол банк өөрөө бол хуулиараа ийм шимтгэл авах хэрэгтэй л гэсэн юм зөвцөлт. За тодруулж сая. За эдрэг тгшөө. Тавга ерөнхийлөгчөө та миний хэдэн асуултын хооронд нь бүр хойл цойло бантан болгоочлаа. Нэгдүгээр нь би тэр ипотек юмний үнийн өсөлтөнд нөлөөлөд байгаа дотоодын хүчин зүйлийг багасгахад Монгол банк одоо бусад төрийн байгууллагатай хамтарч ажиллах боломжтой байгаа юу гэсэн шүү дээ. Тэрнээс би тэр ерөнхийлөгчийн зөвшөөрсөн үнсний хувьсгал үр дүнгээ өгж байгаа гэдгийг мэдчихэж байгаа. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар энэ 2023 онд ипотекийн зээл хэдийг олгочихвоо? А ирэх онд энэ төсөв дээр нэмнэ гэдээ ингээд заацсан байгаа. Орон нутг руу аяхуу өгнө гэсэн. Тэгэхээр өнөөдөр аймагт сардаа нэг 10 хэдийг олгож байгаа юм билээ. Энэ нь нэмэгдэхүүл гэж асуусан шүү дээ. А 3 дугаарт энэ банкуд урт хугацааны энэ бизнесийн зээлийг эргэн төлөлтөн дээрээ хүүгийн урчилж аваад байна гэдэг гомдлыг иргэд их ярьж байна. Энэ банкны хуулиараа хориотой юм шүү. Ийм 3 асуулт үндсэндээ асуусан шүү дээ би танаас. За асуултанд тодорхой хариулъя. За тавсруу ерхийлэг шаруулъя. За эдрэг гүшүүний асуултанд тодорхой тавчгаа хариулъя. А ерөнхийдөө Монгол банк өөрөө нэг төв банкны хувьстай, тэр хувьстай учраас хуулийн хүрээнд бол оролцож болно, оролцохгүй бүх зүйлийг зохицуулдаг байдаг учраас бол бид хэд бол шууд энэ нийлүүлэлтийн энэ юм дээр бол оролцоод явхад бол хоригтой болчихж байгаа. Хувь иргэн аж ахуй нэгж тухайн салбарт бол ингээд тухайлсан бодлого явуулж болохгүй гэж заасан учраас ипотекийн зээлийн үед бол яг одоо энэ онд бол тодорхой хэмжээнд өгөөд надад тоо байна л да. Одоо хинтэн аймагт бол энэ нийтдээ одоо энэ оны хэмжээнд 2 тэрбум 400 сая төгрөгийн ипотекийн зээл олгосон байна. 34 иргэн. За сүүлийн зүгээр хамгийн сүүлийн 7 хоног гэхэд бол 3 иргэн орон сууцны зээл авсан байна гэдгээр ингэ явж байгаа. Тэгэхээр ер нь бол ипотекийн зээл бол одоо энэ ондоо бол ингэ хэвийн энэ чигээр үргэлжлээд явна. А эх хонд бол энэ төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэл дотор ажлын хэсгээс ийм зарчмын зөрүүтэй гэдэг санлын томьёол орулсан. Орон сууцны ипотекийн за төрөлт хүчний асуултанд нэмж хариулъя.
За ажлын хэсгийн халах чим батын ондор мараалаа. За гишүүд танхимдаа орж ирээд санал оруулалт явуулна.